Зогсож байгаа бичлэгийг үзэж байна. Хар л та. Хөөрхөн байгаа зү. Йоо, чи бүр нөхөртөө яг донтчихжээ. Донтсон ч яадын? Энэ чинь миний нөхөр юм байгаа зү. Би бүр амьсгалж байгаа чимээг нь бичээд авцсан. Өдөр ганцаараа гадуур явахдаа сонсож алхдаг юм чинь. Хамт байна гэж төсөөлөгдөөд. Ээ, бурхан минь, нөхөр чинь чамаас айдгүй юм уу? Яхаараа надаас айдгийн. Би чинь эхнэр нь юм байгаа зү. Би бүр өдөр болгон цамцных нь хөлсийг цуглуулсаар байгаад үнэртэй болсон хэвцэн. Энийгээ түргээл гаргахаар өдөр болгон нөхөртөө тэврүүлж байгаа юм шиг гоё санагдаад байдгийн. Та үзэх үү? Цаашаа чи наа сэтгцийн эмчинд үзүүлэхээр болчихжээ. Тэгээд яах юм? Тэрний оронд манай нөхрийг үзүүлэх хэрэгтэй. Тэгдэг нь яаж байгаа? Үгүй би харин үснийхээ болцуунаас жаахныг өгчгөө. Харин гуян дээрээ суулгаад чамайг санахаараа үе үе самжий гэсэн чи уурлаад бүр гараа явчихж байгаа. Манай нөхөр яг юмтай. Чи өөрөө юмтай мэдөө. Алив хоёулаа явъя. Хаашаа явах юм? Чи яг галзуу юм байна. Галзуугийн эмнэлэгт очъё. За тоглосон юм байна. Нөхрийгөө үснээс гуян дээрээ суулгаад иж идэг. Тийм.